За, бид хоёр Отаругийнхаа буудлаас гарчлаа. Одоо Саппоро явах гэж байна. Тэгвэл энэ замаар 23 жилийн чемодантай байсан бол яана гинэ. Сэцүүл юм. 少し歩き疲れたんだ、少し歩き疲れたんだ。月並みな表現だけど、人生とかいう流れ。 Саппоро явах гэж байна. Чадвал замаараа нэг далайн эрэг дээр зогсон доо. 時間は刻一刻残酷と私を引っ張ってくんだ。 Yeah. うまくいきそうなんだけど、うまくいかないことばかりで、部活にも泣いてしまいそうにな、情けない、本当にな、惨めな気持ちなんか。 Энэ айлтай шүү, энэ төмөртэй шүү. За. Энэ охины гутлыг энэ цасан ширхэг нэг шүү дээ. Элээр энэ үү? Аа, юу гоё юм. Ийм их цас шүү дээ. Миний гал ийм их. Чиний доош яваа. Бисээ нэг хүнд болохтой гიშсэн чи бүр амар цөмрөөд. Хөнгөн хүмүүс гоё толгой юм аа. Гэтэ сонио тоглоом чи ийм цастай байсан цаана далаа гэдэг. Далайн гэсэн аа. Бид амар дулаахан байна те. Харин. Салмалтай. Тий. Бараг салахгүй шахав. Уг нь далайн эрэг дээр амар хүтэн байна гэж бодсон чинь. Оо нэ тогтоо нүс хийсгүй байж тээ. Ус нь арай хөрсөн чи бүлийн бодсон. Тийм. Оо, яа гоё. За, автараа үгүй гоё газар байт юм хүмүүс. За, бид хоёр буцаад Саппород ирчлээ. Тэгсэн чинь нөгөө 2 хоногийн өмнө ирснээс шал өөр болчихож. Бүр 6 градус болоод, дулаахан болоод, нөгөө хамаг цаснууд нь хайлаад, бараг Токио шиг шахав болцсон. Тэгээд цас нь хайлчвал ингээл нийл шавхаа болчдөг юм. Яг тэр нөгөө Саппоро Tower дээр ирсэн. Энд цасны фестивал үзэх гэж байгаа. Тэгээд энэ ингээд энэ урт гудамж тэр чигээрээ ингээд нөгөө цасаар хийсэн юмнууд болчт юм байна. Тэгээ эндээс ингээд эхэлж байна. Манай монголчууд бас энд жил болгон ордог. Тэгээ сүүлийн 2 жил бүр төрүүлсэн гэсэн. Бид хоёрыг 2 өдрийн өмнө ирэхэд эднийгээ хийж исэн юм аа. Тэгэл ингээд ийшээсээ янз бүрийн юм байгаа юм байна. Энэ Японы Кьюпио гэдэг майнасны хийсэн шүү дээ. Авилхи. Энэ цасны фестивал дээр Дивүнийг хамгийн дуртай юм хийсэн шүү дээ. Энэ масланд Дивүнэ амар дуртай. Тэгсэн чи тэрийг бүр ингээ яг хийсэн. Энэ нэг цагаан бондгол шоу бол энэ Хоккайдод амьдардаг эндхийн бэлэгдэл болсон шоу байгаа юм да. Дэлгүүрт орохлоо. Энийг л хаас агуулт байгаа юм. За, ингээ 10 улс оролцож байгаа юм байна шүү дээ. Австри, Солонгос, Финланд, Хавай. Хавай ч улсаар орт юм байна. Индонез, Таиланд, Сингапур, Портланд, Пош, Монгол гинэ. Манай монголчууд сүүлийн өөрчлөлт авраг гэдэг байна шүү дээ. Хавайгийнх юм. Гурван навч хийж байгаа гинэ. Ингэж хийдэм. Ийм юм хийгээд байгаа юм шүү. Ингээд машин дотор шарсан нөгөө амтат хүмүүс зарж идэм юм байна. Содон дээр шарсан гугуун баг. Тэг чинь юм том юм шүү дээ. Хангалттай том юм шүү. Томын бүр барахгүй юм шүү тий. Тий. Оо. Гой халан байна уу? Гоё бүлээхэн байна. Гоё яг идэг дээр л шүү. Гоё юм чихлээ хайд чинь тий. Тий. Тэр ингээ юм хөөрхөн машинтай утаа гараад ирж байна. Манай Монгол баг. Сайн байна уу? Сайн байна уу? Гоё юм шүү дээ. Бочод морил шүү дээ. Дунд нь оригами байгаа шүү дээ. Аа тий. Тэрийг л одоо хамгаалж байгаа санаа. Ингээ бүтээсэн байгаа юм. Түрүү жил бид ирсэн юм уу? Ирэг өвтөр анх удаа л ирж байна. Бид нар чи хоёр түрүү жил тэрний урд жил нь 2 жил ирсэн. Манайх хоёр шүү дээ. Авраг шүү дээ. Тий шүү дээ. Гурав жилээ. Жилдээ. Одоо төрөлөндөө. Жага хайдаад байна айгу хад. Харин тийм. Та гоё эргүүлээд удаан эргүүлээд өгөөч. За. Яа, ямар гоё юм бэ? Хоёр морь юм биш үү? Ааха. Тэнгэр газар ахгүй юу? Аа, за за за. Тий. Ямар гоё юм бэ? Ийм ч юм бодоод ирлээ. За, амжилт хүсье. Зөвлөгөө унгаад юм байна тий. Тэр саяны нөгөө нэг цасны фестивал болж байгаа газрын хажууд нэг кофе шопт орж ирсэн. Өмтгөр нэг лаг газар л ороод ирсэн юм шиг байна. Кофе мофи нас нэлээд үнэтэй юм байна. Нэг аяга нь монголоор бараг 50 мянга цангийн кофе байна. Тэгээ би нэг матча латте зэгцэн. Тэр миний матча их тогтож өгч. Кофе ирчихлээ. Тэг үнийг ихлээр зүрхтэй. Миний юу болчихвоо. Бирний юм. Тийм шүү. За. Чи ингээ дагаа яваад байсан. Хөөе, тийш ийш баруун тийш явж байгаа. Ингээд үү? Тий. Ингээд үү? Удаан нэр аваач. Бид хоёр ингээ нэ Саппорогийн пивны музейд ирсэн байна. Энэ хавь амар гоё. Юм тоосгон барилгатай. Энэ хав чи өөрөө зүгээр нэг тусгай юм байна те Саппоро пивний. Тэ. Тэр ёлк ямар гоё юм бэ те арай. Тэр ялахгүй. Тэнд байгаа хар ялк бүр гоё дараа нь очиж үз. Тэнд бас тийм ёлк байна. Энэ бүр амар гоё юм. Үлгэрийн юм байна. Тэнгүүтээ эннийх нь нэг эзэмшлээд юм Popular Hall гэдэг юм ресторан байт юм байна. Тэгээ бид нар энд хоол идэх гэж. За бид хоёр нөгөө хоолны газар ороод ирлээ. Энэ тэгээд зөвхөн захиалга өгч иж ирд юм байна. Шууд ирээд бол орохын аргагүй юм байна. Тэгээд эднийх болохоор ингээд нөгөө юу маягийн буфет маягийн мах шаарддаг. Тэгээд энэ таблетнаасаа махнуудаа захиалаад 2 цагийн хугацаанд хүсснээрээ идэх юм байна. Тэгээд энэ нэг энэ нэг пад шиг юмыг зүүчээр ингээд нөгөө пи мэр тэгэл бүх юм нь хязгааргүй, уух юм нь хязгааргүй гэсэн үг юм байна л та. Тэгэл өөрсдөө энэ дээр ингээд мах шараад идэх юм. Ундаа мундагаа болохоор зүгээр эндээс авчих юм байна. Тэгээд пивэ болохоор тэр нэг тег шиг юмн дээрээс хилээд аваадах юм байна. Аны мах шард өгдөн юм ба. Оны мах яах вэ? Гоё юм тий. Өө үнэхээр амт нагаасаа өөрөөрөө гоё юм. Тэгээс Ремос аваад. Аа. Гоё юм аа. Дуусахгүй. Согцлоо гоё гоё. Нэг цогцлог юм шиг байна. Нам согтол. Хоккайдо гоё юм байна уу? Манай Улаанбаатар хөө тий арай. Хүй Энэ арай. Өмөлт хөвгтэй. Хэвтэй хэвтэй. Хаана? Энэгээр ингээд өөрөө хүмүүс хэвтэй хэвтэй хэвтэй. Хэвтэх зай үлдээгүй юм шүү дээ. Энэ бүр баг урдлаар нүрээр хэвтсэн юм шиг. Зөнөр нь хэвтчих. Би гоё хүний юм дээр асуух юм байна. Би зөрөгтэй баахан хэвтсэн дээ. За. Энэтэй амар хатуу болсон болохоор дотгошоо яаж орохгүй. Тийм жоохон хатуурцсан тий. Тий. Та нар энэ замыг харт. Энэ зам бүр ингээд зөв яг ийм цагаан цасан зам ингээд ийм урт шүү дээ. Оо энэ камер урт шүү. Чи түрүүш наа баахан зодоо шүү дээ. Өө лалтих талтай чи миний юм бэ. Би хамгаалж байгаа юм баг чи. За за. Эдний цас бол амар юм байна уу энэ удаа. Ийм өндөр цас ингээд ийм их шүү. Энэ бүр ямар зүйтэй юм бэ? Тэр тэгээ сая баахан арх хууж бах идчихээд одоо хоолоо шингээгээд алхах чинь. Энд юусаа тааруулж идэж байгаа хүн алга тий. Тэ. Бүгд амар хэцүү хүмүүс. Тэр л зүгээр хэрэг юм гэхэд өнгөт унгаад хэрэгтэй юм. Бүгд л зүгээр нэг гахаа нохоо шиг л хэдэл. За ингээ Хоккайдод амьдрал тэгээ нэг өвлийн 3 сар бол нэг ийм замаар явсаар байгаа л. Хотын төв хүн их явдаг хэсэг нь бол жоохон шалбаг болчт юм байна. Энэ бол амар гоё юм шүү тий. Тийм жоохон захаараа арай гайгүй байт юм шиг тий. Тэгээд Викторийн эхний ирсэн өдөр ямар гоё исэн юм бэ? Цац мас ороод тий. Тий. Уусаа хоёлаа нэг арай нэг онцгой өдөр нь ирсэн юм шиг байна тий. Нэг өдөр болгон л тийм байд юм санагдадсан тий. Тий. Нэлийн их цас орсон өдөр нь ч юм уу тий. Өнөөдөр чинь бол өнөөдөр яг анх ирсэн болго төсөөл явах гэдэг биш л байхаар байлаа тий. Тий, үлгэрийн юм шиг харагдсангүй тий. Тийм шав жоохон хотын төв нь бол жоохон шавар шахав. Манай Монголын нэг 3 сар шиг л. Хамаг юм нь уртаа тайлаад Тий. Яа, энэ одоо яана нэр. Энэ нэр машина танихгүй юм байна тий. Йой. Сайн л хаан гэсэн санахгүй, зураг мөрийг авахгүй болаа. Манай машин аль нь нэлээ гэ. яг ингээд өө наадхыг зогсоод байгаа байхгүй тий. Тий. Яа. За ингээд зөө ямар ч юм ингээд онгойлголоо зөө. Тэг яаж гарах вэ тий? Энэ зогсоолыг одоо тэгээд Энэ бүр нийлээн зузаан зогссон шүү дээ. Нэг бараг хит хит шууд лайв харуулъя ядгаа. За энэ зогсыг ингээд хол чинь бэлхүүсээр юм шүү. Миний зогсож байгаа зөө. Чамтайгаа харьцуулаа хараад. Тэгээ ийм амар тассан шүү дээ. Энэ бараг метр цэс юм шүү. Тэр машин гарахгүй. За бид хоёр хоёр дахь бодол. Угуулах юм шиг тэгсэн. Жижиг угуулах юм шиг. Хүмүүс. Бас нэг тийч тий. Энд ингээд нэг жижиг галтгоо галтгоо ч гэж тий. Галтах гэсэн тийч. Найл юм шүү. Энэ тийм байна. Тэгээд ингээд энэ хувц хувцаа хатаадаг ийм жижиг ортой юм. Юу ядарч өглөө шүү тий. 11 гэд орж ирлээ. За ийм л юм. За бид хоёрын одоо яг аялын бол сүүлийн өдөр те арай. Бид хоёр 6 18 болж байна. Ирж байна. Бид хоёрын боол нэг хөдөө боос юм байна. Тэг Хоккайдын хөдөө амьдрал нэг иймэрхүү л байх. Гэт ийм. Тэ. Энэ автобусыг алдчих юм бол дараагийнх нь 30 минутын дараа гэсэн. Бид хоёр тэгээ Саппорогийн төвд 7 төчд очсон байх хэвээр. Энэ нэг манай Монголоор нэг лагер шиг газар юм аа. Number 6, we have a bus number 7, two buses, and really we don't have a restaurant today. I suggest you buy something. Хөдлөөд нэг цаг яваад ийм нэг амралтын хэсэг дээр ирчлээ. Тэгээ энд нэг 10 минут болно гинэ. Идэж уух юм аваад 0 мэл орох хүмүүс нь ороод тэгээд тэгээд ийм олон автобус ингээд ирсэн байна. Өнөөдөр гадаа гоё цэлмэн өдөр. Амтны хурал орох гэж энд нэг пингвин мингвин алхахтгаар онцлог гэсэн. Тэгээд цагаан вагоны үзүүлбэртэй өвлийн чанмаатай гэдэг. Манай хөтөч. Oh, wait a second. Энэ нүгээр нэг пингвин алхахыг хүлээгээд 11-ээс алхана гэсэн. Чи яга суцаарай. Пингвин ирэхийг хүлээ. Тэгэж. Даварцсан байгаа тий. Ийм олон ойлгож хэлчихсэн. За тэндээс нэг юм зохиож юм да. Хөө яхаа зогсож юу тэр яваач. Өчнө өмлөө гэдэг. I guess so. За за за. Хэдэн боссууд юм ааш тий. Өө яад гинэ. Цаа гिचнэ. Хөө яаж гिचнэ. Өө энэ мөр. Where are you going? Энэ хөлн нэр хөрх юм тий. Хөө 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 хөө. Hello. Hello. Кола кола л хараадах юм. Тийм. Амар загсан юм шүү дээ. Үнэртэй юм тий. Юу мангар том юм. Цаана хэрэгтэй. Миний хөлийн сараг нэр. Хаа гэж бодсон. Яа нөө наа чи эргээл яваад чинь. Вэр том тэр. Тэр нэг байх ус нь норцсон болохоор нэ ус нь шар байгаа юм бах та. Нойтон болохоор. За энд бас нэг сонин цагаан богоо бодох юм. Чи ямар төрлийнх нь юм бэ? Би юу? Тэ. Чи Төв Азийн цагаан богоо мó? Юу ч юм бэ? Би чи хэрцгий төрлөө. Хэрцгий. Хүм магнах уу? Нөө ингэ ичсэн шүү дээ. Би энэс цагаан шүү дээ. Йоо. Тэ. Амар харж юм тий. 둘다 서로 세니까. Хөөрхөн байна. Суртай ирэлнэ. Юу самаатай Тэр нэг нөхөр Ориол гэдэг тэрсэн. Хөөе энэ хаалга онгойлгоо чи би одоо хорих. Хүүтэй байж тээ чи хүүтэй орно юм биш гэдэг. Нийт дараа л юм шүү дээ. Даарцаа юм. Сасгүй газар нөө. Ямар занхгаар татгацсан бэ? Чамайг эцэг юм сайн л гэж бодож байна чи. Яг харахаар ингэ жижигүүлч юм бол хөөрхөн муур л тий. Тий. Нөгөө нэг өсвөн муурч байдаг л юм. Тийм шиг юм шиг. Тэр мөнгө оруулж чаа чи хөлдөж өглөө. Суурлаа. Самуртай л тий. Сарай юм шиг юм. 看着我们是一样的。 Оо. За амтны хүрээлэнгээс гараад нэг хэсэг явж хагаад нэг юм фарм дээр ирсэн байна. Тэгээд энд болохоор хүмүүс янз янзын юм хийж болох юм байна. Зарим нь болохоор тэр нөгөө нэг нэг юм гурван дугуйтай мотортой цасны юм юмнууд унж болох юм байна. Тэгээд зарим нь бол чаргаар гулгаж болно гэн. Энэ талтаа бас нэг юм хөрхөн фарм дээрээ жижигхэн амьтдтай. Энийг хоолт юм байна. Энэ зургийг үзэлтэй. Харин тийм. Хөөрхөн зүрхтэй. Ингээд зурцж шүү дээ. Хачцаа яриа. Амтаа бол. Амтаа боллоо. Юунаач юу юм? Өвс юм уу? Сэний юм бэ те? Нэг нь Өнөөдөр л та буруутчих. яасан бэ? Ийм амар цэцэн настай өдөр нэг тийшлэм. Яг чухал өдрөө мартах юм те? Хөөрхөн биш. Гэнэ? Ер нь нэг юм ажиглалаа те яриа. Хоккайдогийн байшингууд аюу гоё. За Европч юм байна. Тэ нэг юу гэдэг штэ тэ Азийн нэг юм Японы нэг шаврын дээвэртэй бас биш те. Яг ийм Скандинав орны загвартай. Аюу гоё гоё том байшингууд гэдэг юм бэ. Ямар дулаахан юм. Энэ байшингууд хартай. Энэ гоё бас. За энэ нөгөө Японы хөрүүд юм да. Нөгөө массаж хийлгэхэд байж тэгээд итгэж. Тэнд байж шүү дээ. Тэгсэн магио биш ч юм уу? Чам бор мөр байгаа юм тий. Мэ гинэ. Тэр арт нь хөөрхөн Монгол адуу шиг жижиг юм. Кола. За поныг нь хооллоорой. Ямар хөөрх юм бэ? Нэ том нь ямар амар юм бэ те? Хөөрхийг тэрлээд. Поны нь ямар хөөрх юм бэ? Чи ямар амар дээлх юм бэ? Том ярин жаахан тэрлэх байх шүү дээ. За жижиг тэр ач. Ээ зүйтэй. Чи том их дээлх болсон юм шүү. Дахиад өдөрсөн. Үй. Арай өөр өгсөн юм шиг тий. Тий, арай амттай өгсөн юм шиг байна. Нааш хөөрх юм би чи. За одоо өвчт зөндөө идчихлээ. Тамд дээрлэхээс өмнө тий. Там нь өрөөд ир шүү. За. Ардаас хонь зөр майлал энэ. Хоол өгөөч яа гэдэг шиг. Сонсож байна. Энэ дотор байгаа юм байна. Йоо, энэ фоныг харт юм хөөх юм. Жижигхэн фон юм шүү. Идэхгүй байна. Тэ? Энэ ихтэй том уу? Энэ том мөрөө? Хонь юм шиг. Пони л юм шүү. Жохон том пони юм шүү. Тэг жижиг нь бол бичмээр ах юм. Бол нэг хөөрхөн гараад байх юм тийм. Чамаа нэг жоохон бичгүй. За дотор нь ийм. Энийг одоо арай юу гэх юм бэ? Малын жүчи хороо гэх юм. Энэ нэг юм дотоод байх туулан одоо. Сайн харагдах нь. Туулаа шүү дээ. Хүй, яс хөрх харт. Уйддаггүй. Тийм шүү. Тийм шүү. Түүнээс хөрх юм. Хүй бовроо гэдэг юм хөрх хийцээ. Come on baby. За. Тийм шүү. Хөрх юм шүү дээ. Байгаад тахшгүй тий. Аваад садаас яаж Хөө энэ нэг юм өндөг гэдэг хөрх. Хүй. яаж хүн гэж юм Чамд өгөх бол арга байхгүй. дүүрүүлээд өгөх юм. Энэ бол хөрх юм шүү дээ. Чи ингээд дүүрээ татаад идэх аргагүй юм. Энэ ч тэ идэх юм байна да. Хүй, идэд шүү дээ. Ингээд өгчүүл хэрэг татаад идчихэл юм шиг. Энд нэг гурван ямаа байна. Ямаа ямаа чи. Хонь бол нэг урд нь үүс ахч бас иддэг юм бах та. Нөгөө үсттэй. Аль нь гондохгүй ингээд өгчүү. Би хоньос жоох айгаад. Айгаад байна. Чи хоньноос айгаад байна. Энэ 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 тавьчихлаа. Хонтой өссөн хөвгөж. Хоньноос айгаад байна чи. Гэхдээ манай Монгол хон биш яг нэг Австралийн хон юм шиг байна. Өсөн нэг бүр. Хөрхөл. Зоочлаарай. Өсөн чинь зүгээр хөрөх гэжсэн. Нэг гордод байна л та чаас. За би бодохгүй хоол аваад ирээ заяа. Өсөн бүр айгу. Өсөн айгу бурж байгаа юм тий. Харин чиний гутал чи эдний ус үсдэг. Тэгэхгүй энэ Тэгээ чинийх жунга тий. Оргин биш л дээ тий. Тэгээ энэ дотор нэг лам гөрөөс нэг байна. тэр лам гөрөөс нэг нулимхж байгаа юм шиг. Хэдэн пони нод бас энэ нэг хөөрх пони за чаа. За энэ жаа татаад бичээт за. За энд нэг за бид нар нэг ийм их юм өгöd байгаа юм. За өвс арай нэг өөр. За. Йоо энэ жоо эвгүй юм байна тий. Яг хацах гэж юм шиг. Наач нэг юу пони юм. За энэ нэг хазууд яг энэ юу шүү дээ. Газраа маа чи. Тий. Бараг зүгээр юм шидэр чам. Энд дээр тавьчих юм шүү. За лам гөрөс гэж байна. Гэхдээ би лам гөрсөн. Одоо өгч. За би өгч. Бэнт өгч. Гайгүй юм шүү дээ. Хөрх юм. Дахиад нэг өгчээр. Нэг өгчгөрөөс арай гайгүй болчих. Хагаар тэрэг. Ингээ өгчл гайгүй юм байна. Гайгүй юм шүү дээ. Шүд нь гарч ирэхээр жоо эвгүй гадах юм тий. Гэнт хоорлоор хацчихлаа. Яг энэ фоныг хартаа. Ямар жижигхэн гараа тий. Хүй. Томонд юм жоо дээрлэх санагдаж ш. Гайгүй юм байна. Шүднээс найлтах юм. Дахиад лам гөрөх дахиад нөхч. Тэгэхгүй энэ ч бас эвгүй эвгүй бодох. Явдал нь амар юм байна. Хол гайгүй юм шүү дээ. Чагаас. Жохон эвгүй эвгүй явсур сүр явах юм тий. Тэгж яхад амдаа нэг бүх солилцоо нөлбөх гэдэг юм шиг. Дахиад өгч. Энэ жоохон долгионы тий. Ямар урт нэг нарийнх уушууд юм бэ тий. Энэ өөр ирээ. За сүүлийнх нь шүү. Энэ дав нь энтхих гол атмаа юм байна тий. Нөгөө дөрвөн пони гол дээрлэх юм байна уу? Нас. Энэ бүр яг Монгол адам юм шүү. Нэг л жаахан жижигхэн байгаадах юм би энэ. Цаг 10 минут гэсэн чи тэрийг хоолж явах юм шиг. Цагаан дөө. Доод услаа тий. Тэгэл дараагийн газар руугаа явах нь дээ. Тэр нь сүүний ферм болохоор юм тараг сүү мө зарт юм байна. Энэ их хөргөн питан шиг савтаад хэлбэртэй. 300 yen гэсэн 8000-аар нэг юм 150 г тараг авчлаа. Энэ хэсэг бүр янз юм байна. Энэ шаартай энэ бүр ингээд цас тэнгэр. Цааны паз юм байт юм байна. Одоо гоё юм байна. За битүүний ойн дотор байдаг. Нэг л террас л тий. Өнөөдрийн сүүлийн зогсоол юм шиг байна тий. Тийм ээ. 15 шиг юм нэг Үнзэн байшин юм уу? тий. Дотор нь дээр хөрхөн гар уурлаа сөвнөө мөвнөл зарт юм. Тэгээ ой дотор хийцэн. Яг одоо ингээд ийм ч гэсэн айгу гэрэл нас ч юм бол бүр үлгэрний л юм шиг байна. Орой орой их гоё юм шиг байна тий. Тэгээ өдөөд бол явах дээл хайтчих. Аим хялтраад мэн зам нь залуу явсаар байгаа. Зүгээр энд дээр яг цаны бацтай тий энэ бараг цаны бац юм биш. Коток болсон юм тий. Ийм газар байдаг. Энэхээр одоо Шинжүк юм одоо тий арай. Хоолой зураг нь таалагдсан уу? Энд бас хавч бас алан юм биш. За бид хоёрын Хоккайдо дахь сүүлийн хоол. Тэгээ нөгөө хотын төвд нь Ника гэд вискиний нэг тэр зурагтай юм эсрэг талын байшин дотор ороод ирлээ. Тэгээд ийм Самбар тий. тий самбар зурагтай юм хийж. Өө. Тэгээд энд нь ийм хөрхөн фуд корттой рамен мамены ийм хэсэгтэй юм байна. За тэгээд идчихэд харж амраад маргааш өглөө эрт нислэгтэй. Үндсэн рам. Мисо. Мисо рамен юм тий. За за Хоккайдо сайхан л байлаа. Одоо харъя дөө. Цасан дээр зөндөө заварлаа гинэ. Одоо ингээд манай нөгөө гой цац Хоккайдо чи жоох иймэрхүү л байдалтай болсон юм байна. Маргааш дахиад цас орно гэсэн тэгэл гой шив шим цав цахаа авчлах та. За битэрээ аялал дууслаа да ингээд. Өглөө босоод цас орцсон шүү дээ. Цасаад гойлцсон байна. За манай бодол Табино гэдэг юм. Аа бүтнээр харагдахгүй юм тий. За нэг юм бодолд. Хоёр онлоо. Тэр хоног төрөл нэг шиг юм боллоо. Шөнө л ирж чаддаг. За ямар ч байсан Хоккайдо бол маш гоё газар шүү. Тэгт хүмүүсийг ирж аялаарай. Өвөл нь бол үнэхээр романтик юм байна. Зун ч гэсэн бас гоё байх юм байна. Энэ Хоккайдогийн онгоцны буудлын тест амар том. Тэгээд айгу гоё зохион байгуулалттай байна. Бид хоёр урд нь нэг тийм дайн дажин шиг үеэр ирээд тэ ирэхтэй. Сайн харж чадаагүй, ингээд өдөр харсан чи айгуу гоё юм байна. Тэгээд нөгөө энхийн 白い恋人 гэдэг нэг юм бичээ мичэн зардаг. Тэртэй юм би тий. Тэрнээс гой гой юм авчлаа. Бид хоёрын Хоккайдогоос авсан юмнууд. За. Энэ болохоор нэг шиг зарцаг. Гоёл чимэглээдэг. Аа, чи юу гэж вэ? Хоёр магнит. Shopping hall hall гэдэг. Shopping hall гэдэг. Тэгээ нэг 白い恋人 гэдэг Хоккайдогийн алдартай бичээ. Тэгээ Хоккайдо чи нөгөө сүүн юмараа амар алдартай болохоор юм гоё маслын төмөр савтай амар гоё масл, энэ cheese cream. Тэгээд энэ бас юм бичээ. Юм хоёр энэ одоо цэлцэгнүр юм уу? Пудинг юм шиг л. Энэ болохоор нөгөө 生 шоколад гэдэг юм. Зүгээр заавал тийм хөргөчөнд хадгалдаг шингэн шоколад. За, ийм юмнууд авсан. За, нөгөө юмнуудаа задлалчлаа. Хоккайдогийн юмнууд савлгаанаас бүгдээр хөөрөх юм а. Энэ болохоор Пудинг. пудинг юм. Энэ бас хоёр төрлийг авчирч, нэг нь тийм шоколадтай. Соус нар соус. Халбагтайгаа юу? Жижиг халбаа зөөрхөн. Тийм ээ. Энэ савлгаан амарлаа юм байна. Энэ яа гэдэг. Энэ ингээд дотроо ингэж онгоогоод гурван төрлийн юм бичэн, тийм ээ. Бүгднийг нэг ингэж хийх дуртай юм тий. Хэдхэн юм яг. Тийм. Энэ Нэг- бичэн. 6хан бичээ. А, 9 байна. 9 бичээ хийх гэж юм уу? Сүртэй савлгаа байсан гэрээ. Тийм. Энэ чинь угаасаа хамгийн алдартай юм нэстэй. Гоё юм байна. Тэгээд энэ нөгөө шоколад бас ингэж. Аялал зэрэг унтцаа сэрсэн чи. Орон дээр нь гоё юм тавьсан байна. Арай. Нэг ингэж тус тусдан жижиг жижигээр нь чамин савлах дуртай. Тэгээ нэг ийм хэдийн юм авсан чинь дэлгүүрийн их чинь одоо хичнээн ууд өгсөн дээ, том жижиг баг 10 ууд өгсөн. Бүгдийн хүмүүс нэг нэгээр нь бэлхэн өгөх гэж байгаа гэж бодсон юм билүү. Гоё юм уу? Жохон. Жохон л төлөө фокус. Одоо авахтай юм гоё. А, тийм ээ. Snickers шиг шиг. Тий, тий. So good.